Тулаанд бэлтгэлтэй, хамаа өөртөө итгэлтэй. Замаа гаргаад ирэхэд мэ надад хэн юу хэлэх вэ? Надад хэн юу хэлэх вэ? Надад хэн юу хэлэх вэ? Худлаа нөхдүүдэд ингэж хэлж бай, өөртөө хэлээч над үгээ. Yeah. Надад хэн юу хэлэх вэ? Надтай хэн санал нийлэх вэ? Миний зорьсон зүйлийг хэн ч зогсоож дийлэх вэ? Та нар итгэхгүй, та нар итгэхгүй. Хуруугаа хөдөлгөж үзээгүй нөхдүүд ялангуяа мэдэхгүй. Оргил өдөр зорьсон хайртай хүмүүстээ зориулах цагаа зольсон. Эргэн тойрон намайг хойш нь татсан, үгээр замхааж хорьсон. Нэг мэдсэн өөртөө эргэлзэж нэг газараа хэд дахин тойрсон. Хүссэн зүгтээ шаана угаасаа нэг л өдөр нойрсон. Би ганцаар өөр замыг сонгосон. Би зөв гэж бодсон замаа сонгосон. Тэд намайг өөр шигээ бодсон. Чадахгүй гэж өөр шиг л бодсон. Бусдын бодолд өөрийгөө хүлээд байвал би хүлээд байна. Бусдын бодол сонсоод байвал хэлээд байх юм нэлээд байна. Гэхдээ би лав сонсохоор чих рүү гүнд хүрэхгүй илээд байна. Учир нь мэдэхгүй зүйлээ ярьж байгааг чинь сонсохоор чилээд байна. Тулаанд бэлтгэлтэй, хамаа өөртөө итгэлтэй. Замаа гаргаад явахдаа ард нь гарна энэ удаа, ард нь гарна энэ удаа, ард нь гарна энэ удаа. Юу ч тохиолдсон бай заавал ард нь би гарна энэ удаа. Юу хүлээж байх вэ энэ удаан, заавал ард нь гарна энэ удаа. Эцэг нь үзэж байж сэтгэл амарч тайван эрт унтаана. Учир нь өөрийн мөрөөдөлдөө хүрэхгүй бол удахгүй. Түүн рүү чиглээд явхад бусдын бодол мэтээр дутахгүй. Одоо болсон цус цус хөөрч байна, дүүрч байна, дахиж дундрахгүй. Явах зам минь намайг зүсч байна гэсэн ч хүсч байна, дахиж унтрахгүй. Тоглоом нь биелэн заавал дийлэн өөртөө хийлэн энэ дуугаар амлалт өгч байна, заавал ард нь гарах болно энэ удаа.